Сайн байцгаана хүүхдүүд. За манай өнөөдрийн шидэд харандаа болон маань эхлэхэд бэлэн боллоо. Ингээд орцож байгаа хүүхдүүдэд танилцуулъя. Эхний хүүхэд нэр хэв билээ? Бод гэрэл. Бод гэрэл. Дараагийн хүүхэд? Инглэн. За, сургуулиа, анги, багшигаа бүтнээд танилцуулж. Дүсэг. 105 дугаар сургуулийн 105 дугаар сургууль мөн үү? 3. 103 дугаар сургуулийн нэгийн ямар бүлгийн? 2. Хоёрын ангийн багш нь хэм билээ? Мөнх цэцэг багш. Мөнх цэцэг багштай. Тэ нэр нь хэм билээ? Мөнх цэцэг. Чиний нэр хэм бэ? Инглэн. Инглэн орж иржээ. Дараагийн хүүхдийн нэр нь? Дүсэг. Түшиг орж ирсэн байна. Дараагийн Саруул. Саруул. Наран. Тод наран гэсэн. Ийм сайхан нэг ангийнхан тийм ээ. Нэгдүгээр ингээ одоо үсэг нь ямар үсгэн дээр явж байна? Иш. За тэг тийм аа. Шаазгаа гэхэд болдог иш үсэг өгнө шүү дээ. За ингээ хэдүүл ёстой нөгөө сая хэлдэг шаазгаагаа зурх. Аливаа мэднийг зурхын тулд хэлбэр төрсөөр нь мөн зураасаар. Зураас чи ямар төр байдаг гэхээр шулуун зураас, тахир зураас, нуман зураас гэд ингээд байдаг тийм ээ. Дүрс нь болохоор гурвалжин. Шөө цаашаа ямар дүрс байдаг вэ? Дөрвөлжин. 100 дугуй. Энчи үдэ. Гурвалжин. Тийм ээ. Дугуй гэсэн ийм 5 дүрсэнд бүх зургийг зурж болдог байна шүү. За та нар шүү дээ. Яг эндээс аваад цаасныхаа харьцааг харж байна. Ингээд нэг ийм думан зураас татчих. Томхон татах суусан маань сайн шүү. Тэгээ энийг ингэж авчираад ингэж ялгчих. Эндээсээ доош нь шулуун зураас явснаа ингээд ороод ирнэ. Нөгөө шаазгааны маань яг амнангайгууд гараад ирж штт. За энэ хэлбэрээр сан харчихоо. За байж гараа. Болж байна. Нач болцоо. Зүйтэй. Болж байна. Боллоо. За зүйтэй. За ингээд цааш явна хэвэл. Нүд бүтгэр. Яг эндээс наваарай. Маш тийм сүрлэг бүтгэнүүдтэй байна шүү дээ. Амтэн ингэж зурвал их гоё болтыг. Тэгээ энийг яг зөөлхөн дараад энэ биерэн болмоос дараа ингэ бодчих. Та нарын өөдөөс нэг дөрлийн салгнууд хараад эхэлсэн үү? Харагдаж байна уу? Энийг бас нэг ийм нарийнхан зураас. Хэлэн цогц. За нөгөө шаазгааны маань яг толгой нь гараад ирж байна шүү дээ. За би энэ болохоор ерөөсөө нэг ийм л бичиж. Ийм. Тэгээ чинь их учиргүй цацаг болсон том сүлтэй. Ингэж гарч ирдэг алаг. Тийм ээ? Тэгээд хотод их байдгийн тий. Туулын өөгөр шаг гэх. За хөлийн нь штэ. Ингэж зураас татаад далавчийн эндээс нь ингэ гараад ир. Ингэж. За юм хэлбэр гарч ирж байна тийм ээ. Бас жаах үү. За хөлд нь том байвал их гоё шүү дээ. Их хэвтийг харагдана. Ингэж гарвал их хөөрхөн хөвгөлтэй. За ингээл далавчинууд яг номон зураасаар ингэж явчихна. Энэ далавчин ингэж. Энд чи бас нэг дэгдэх юм аяги. Энэ далавчны юм
цагаантай ийм алга байдаг юм аа. Ингэж орж ирээд. Цээж нэг юм хөө. Тэгээ энэ хэсэг нь бас хараараа ингэ бүтчихдэг. За. Сүүлний давхар бас солонг татсан өнгөтэй. Тэгээ энэ хэсэг нь болохоор яг хараар бүтчихдэг. За ингээл яг шаазганы махан нөгөө юу н гараад ирж шүү дээ. За хараар бодох хэсгийн энэ толгой хэсэг бас ингэж бүтэгдэнэ. Тэгжээж хушуу наашаа тодорч гарч ирэх нь шүү дээ. Ингэж. Нүдний хинэ нэг өөр бас нэг юм цагаан гүйлгч хөө. Энд нэг хэдэн өд өрөвлөгч бол бас их хөөрхөн бол энэ. Тэгээд энийг яг харанг их орж ийн тийм ээ. Ингээд зураг яг бодоход бэлэн болж байна. Багш нөнгөний дэмжлээд өгчий. Тэгээ сайхан хэдүүлээ дуулаад, шүлгээ уншаад, онцгой таалгаад явгаа. Бодгаа гүцгээд зураг бодож шít. За энийг ингээ уухгүй сайхан бодно та. Багш энэ яг хамрынхны хэсэгтэр нэг цагаан өгч. Тэр л туссан хэсэгтэй юм тийм ээ. Тэгээд биерээрээ ингээ яг илэх мэйхтэй зөөлхөн дараад ингээ бодчих. За гол бодох юм чи одоо энэ юм байна. Тэгээ энэ хөл хэсгийг бас ингээ. Тэнд нэг ялцаад байгаа ш. Тэгээд энэ дээр нь ингэж өгөөл. Ингээд. За тэгээ үйл явдалд оруулж болно хэдүүлээ тийм ээ. Нөө нөгөө газартай ингээд байж байгаа. За ингээ багш нь нэлийн том талбайг хордон бодчихлаа шүү дээ. За ингээд тод нарангаас ямар авиас үзүүлэх вэ? Дуутай ирсэн үү? Шүлэгтэй ирсэн үү? Онцгой байгаа юу? Юу тэрсэн? Шүлгүү. За биш. Тод хуулаад харшаа. За. Эхэл. Ханад цагаан гэрийн од хийний тоонон дээр хасаг халуун тулганы омог дүүрэн тутган дээр хангалтай аавын онгон тэргүүн оргил дээр хатан сэлэн гээдлийн одод орлог мандал дээр тусгаар тутмуулламыг дуунгаглан битлэн би. За тод нарандаа баярлаа. Сарууд юу тэрс? Дуу. За дуугад болж. Гурваа и. Усэг битэд сурхат хатапат Оргил надад тусалдаг үцгэмэн чимний нэт үцгэнэт баярлаа Оргил чартаж явъя би үцгэнэт баярлаа Оргил чартаж явъя би. За сайхан дуудус саруулдаа баярлалаа. Түшиг шүлэгтэй ирв үү дуутай ирв үү? Шүлгүү. Шүлэгтэй ирсэн үү дуутай ирсэн? Юутай ирв? Ойсоо таалгач. Ойсоо мэдв үү? Тий. За яг чи зургаа сайхан зур. Шаазгаага нөгөө 7 ногоон төгтөд догдон шаазгын үлэргээл байдаг шүү дээ. Тэр нөгөө модын хийгээд
Шаазгаагийн доор нь суулгаад дэгдэх юмнуудыг хийч болно шүү дээ. Тийм ээ. Инхлэн юу тэр юу? Сүлэг. За. Намар ургамал бүхнийг атааж, усны шувуу буцааж, аялахан зуны халц, алтан намар ирдэг, сургууль намааг оруулж, сурагч болгодог намар, амтдаа тэмсэг болгож, амд өргөдөг намар. За. Инхлэндээ баярлалаа. Бодгол юу тэр? Маш үлгтэй. Шүлэгтэй. Унаг улт сайхан зоотой, уужин сайхан жашаатай, хөлдөө жороотой, хүзүүндээ молчгтай, цанаа хоёр жигтэй, цолмоо хоёр нүдтэй, толгойгоороо тоглодог, тоосноосоо босоодог, сүүлээрээ тоглодог, сүүтернээсээ босоодог. Сайхан шүлэг уйлсан бодгилтэй баярлалаа. Энэ томоо одоо болно шүү дээ. Сургууль даан төгсөн, оюутан болон тэгэд мэрэгжлээ яаж сонгох вэ? Ямар мэрэгжлтэй болох вэ? Эмч болно би. Эмч. За нэг эмч гараад ирсэн. Инхлийн ямар мэрэгжлтэй? Балетцэн. Балетийн, дуурийн нөө хонд нуур балет тоглосон тийм ээ. Төсөө ингээ хөлийг энэ дээр яваад тийм шүү. Инхлээ. Ингээд хөлийг энэ үзүүлдэг яваад. Би чадна. Чадах уу? Ахаа. Мондөг. Төсөг ямар мэрэгжлтэй болох юм? Бөдөөс. Болбол тамирчин. Сэтгэнийхээ дээгүүрээс бүр энэний хэрийг гарч ирэл пот гэж зурчих тийм ээ. Тэгээд оноо аваад. Мондөг тамирчин болно. Сарууд ямар мэрэгжлтэй? Шүдний эмч. Шүдний эмч болно. Тоодгол ямар мэрэгжлтэй? Томоо бодсон шүү дээ. Тэгээд мэрэгжлээ сонгосон. Сонгох байгаа юу? За чи эртний сонгож байгаарай. Тэгээ янз янзаар бас солигдоод идэв шүү мэрэгжлүүд чинь. Ингээд бүхий төрх агш ингээд сайхан агш байдаг. Тийм ээ. За биелдэг зураач бодгорж шууд зураг үзүүлж байна. За энэ дээр бол ерөөсөө хөөрхөн хэлбэртэй. Яг толгойных нь хэлбэр бол яг хараацай. Гэхдээ шаазгай нэг юм хэлбэр. Тэгээ яг энэ хэлбэрээр маш олон шувуудыг ингээд сайхан зурж байна. Манай нэгдүгээр ангийнхны дүрсээр бүтсэн, хэлбэр дүрсээр бүтсэн анхны бүтээг ингэж гарч байна. За ингээд сайхан зураг зурсан бодгорлтын улам амжилт төсөө. Амжилт хүсье. Дараагийн авьяаслаг зураач Инхлэн. За тэр маш их хөгжилтэй. Дүр нь их гоё. Яг өөрийнхөө дүрээ сайхан сонгож хийсэн. Өөрийнх нь ягт тэр нэг хөгжилтэй байдаг шүү дээ. Тэрийг толгойг нь том хийгээд амыг ингээд том хийчихдэг чинь ингээд сайхан хөгжилтэй хошин ийм анимашн дүрийг гаргаж байгаа. Энэ бол дүр зохиогч. Сайн балетчин болоорой заа юу. Тэгээ мөн зураг орхиж болохгүй. Зураг дандаа зурж байгаарай. Инхлэндээ амжилт хүсье. Дараагийн авьяаслаг зураач түшгийнхэн зургийг үзнэ. Түш. Одоо нэг энийгээ сайхан амнаас нүг гаргаад сайхан үйл явдалтай болгоо тийм ээ. Үргэлжлүүлэн сайхан бүтээл болгоорой. Чиний хэлбэр дүрс тэр зурагчинд яг л харахгүй нэг хөгжилтэй шаазгай хөдөө хээр явж байгаа ийм сайхан дүрийг тод томроо. Энд чинь дуусааг байгаа шүү дээ. Цаашаа үргэлжлээд одоо хэдүүлээ мод хийж болно тийм ээ. Ногоо өндгүүдийг хийж болно тийм ээ. Ийм сайхан зурсан түшгүүд амжилт хүсье. Дараагийн авьяаслаг зураач саруулынхын зургийг үзнэ. Саруулын зураг бол гүйцэтгэл сайтай, өөрийн төрхтэй. Ерөөсөө номон зураас ашиглаад тэгэл зураасаар голцсон 100 дугуй дүрсээр ашиглаад ийм сайхан шаазгайг маш гоё тод томруу дүрсэлсэн. Одоо энийг комик зурган өгүүлэг болгоод тэгээд нэг уншаад бүтэн дуусчих штэ 35 үсгээ. Тэгэнгүүт нь амнаас нь үгийг гаргаад сайхан зурган өгүүлэг болгож зураарай. Багш нь бас эндээс Арслан Хулган хоёрын үдэргээд ном өгн тэрийг сайхан будаарай заа юу.
Сайхан зурсан саруулдаан амжилт хүсье. Дараагийн авьяаслаг зураач Тод наран. За Тод наран дууслаа, палмастран таглалаа, үзүүллээ. Тод наран бас чампай зурдаг. Дууссан шүү дээ. За ингэ. Тод нарангийн хам бүтээл. Авьяаслаг зураас Тод нарангийн бүтээл ийм сайхан өвөрмөц хөөхөн одоо шаазгайг маш гоё уран дүрсэлсэн. За ийм сайхан зурсан хүүхдүүдтэй Тод нарандаа баярлалаа, саруулдаан баярлалаа, түшиг, инглэн, бодгил амжилт хүсье. За ингээд багш нь яг та нарт бэлгийн гар туулнаа. Энэ 7 хоногт их гоё хүүхдийн амралтанд зориулсан өвлийн парк нэгдсэн байна. Буян тухай зөвлөлт. За тэгээд энэ чинь Илжиг чаргатай Илжиг Пойны мөр зоо парк 9D тоглоом бүр 360 иргэдэг аимшигт байшин угсаатны музей хөгжилтэй хайлаалагчуд цахилгаан машин цасны шарга гэдэг 20 гаруй төрлийн тоглоом багтсан. Ийм тоглоомын урилгыг та нарт бэлгэлж байна. Мөн дээр нь цэлцэг нүр чихрээ бэлгэлнэ. Солонгос чихрээ. Бүр одоо цэлцэг нүр тий. Ийм солонго шүдэн тор бохтой ийм сайхан чихрийг бэлгэлнэ. Мөн арслан хулгуун 2 гээд энэ сайхан зохиолыг уншаад тэгээ дээр нь өнгөт ном өөрсдөө бүтээгээрэй. Нөгөө талд нь заан хотн 2 гээд энэ нэг онгороо зааны тухай гарч их хөөрхөн ном байгаа шүү. Та нарын унших цагаан толгой үсгээр зурчаад сурчгаад унших хамгийн анхны ном энэ болно. За ингээ бэлгээ гартуулна да. За солонгоч аваараа. Номон бэлгээ аваараа. Энэ нөгөө урилга байжээ. За. Номон дуртай хүүхдүүд болно шүү дээ манай хүүхдүүд тийм ээ. Одоо та нар ч өчигөө сайхан уншаад эхэлнэ ш. Солонгоч аваарэ. За. Чиний солонгочгийг одоо багш начиж өгнө. Яг урилга нь болсон. Энэ хоёр солонгоч хэр хийнх вэ? За. Амжилт хүсье. За ингээд өнөөдрийн хичээл үгээр дуусч байна. Дараа дахин уулзтлаа. Баяр та.